За сайн байцгаана уу та бүхэнд Америк нэгдсэн улсын Чикаго хотоос мэдчилж байна. За миний үе ган хуй 360 гэдэг ингээ явуулын станд. За Америкт болж байгаа монголчуудын дунд болж байгаа бүхэл гой үйл явдлуудыг бүгдийг ингээ сурталчлаад үзүүлээд байгаа. За энэ удаагийн энэ одоо зуны их энэ сарын одоо хамгийн онцлог гоё үйл явдал гэх юм бол Монголоос нийтдээ бараг 50 орчим хүүхдүүд сагсан бөмбөөр Америк нэгдсэн улсад болдог зуны лиг гэдэг энд ингээд оролцохгүйгээр ирсэн. За энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа ерөнхий зохион байгуулагч нь болохоор миний нар зогсож байгаа Амраа. За Амраа болохоор Америкийн Чикагод Mongolian Talent Academy гэдэг авиаслаг монголчууд гэсэн ийм академи ажиллаулдаг ийм хүн байгаа. Тэгээ академиас урилгыг гаргаад ингээд Монголоос бас хүүхдүүд шалгаруулад өндөр шарваатай хамтраад тэгээ ингээд чадвараараа шалгарсан хүүхдүүдэд Америкаас ингээд сургуулаас урилга явуулаад тэгээ хамгийн гоё нь нөгөө Америкийн нэгдсэн улс энэ хүүхдүүдэд 100% ингээд визийг олгоод тэгээ энэ хүүхдүүд ирээд одоо ингээд бүтэн сарын турш Америкт одоо энэ ард хараа ингээ гоё зуны лиг гэдэг ингээ маш олон тэмцээнүүдэд ороод нэг медалийн чинь жинхэнэ хамаад энэ хүүхдүүд бол үнэхээр гоё баяртай байгаа. За Амраатай. За хүүхдүүд ирсэн. Хэд хэдэн тоглолтод оролцоод авсан. Амжилт ямар хөө? Ойстой гоё. Хэр вэ? Монгол хүүхдүүдийн чадвар. За Монгол хүүхдүүдийн яг энэ тоглож байгаа хүүхдүүдээ яг настай харьцуулах юм бол зэрэг би бол тэр хөгжлийн үед бол эдгээр ерөөсө дутгаар юм юу чаддаг шүү дээ. Америк хүүхдүүдтэй. За одоо жишээ нь 15 16 гэж байна те. Тэнгүүд дундаж өндөрнөхээр чинь 15 16 17 чинь ерөөсө амар ойролцоо байгаа байхгүй. Эхнийхээ одоо тоглолтод сая өмнөх 7 хоног тоглолтоо. За тэгээ эхлээд ирсэн болохоор эдгээр бүх юм нөгөө нэг солигдож байгаа шүү дээ. Уснаас эхлээд идж явах юм нойрны солио гэдэг. Тэгээд тэд нар гараагүй байж байхдаа эдгээр 2 удаа тоглолт хийгээд бүгдээрээ 2 хожигдоод дараагийнх нь өдөр болохоор тэгээд бүгд хожоод эхэлж байгаа байхгүй. Тэгээ ер нь бол ингээ харж байхад бол манай Монгол хүүхдүүдийн бие одын хөгжлийн хувьд бол үнэхээр одоо сайн болсон байна. Саксон спорт үнэхээр тэд одоо дэлгэрч байна. За тэгэхээр энийг нөлөөлж байгаа урд нь мусаглаа явж байгаа улсууд байгаа шүү дээ тий. Одоо жишээ нь манай гавьяа шаарж захын инкүлээ за дээр нь болохоор энэ 3-9-3-аар явж байгаа манай Монголын саксон бүгчүүд тэгээд үе үеийн одоо хүмүүс нь ингээд эднийг ингэж одоо Америкийн нэгдсэн улсууд ингэж ирэх гэсэн эдгээр Монголын саксон бүгийн хөгжил бол үнэхээр гоё явж байгаа юм байна уу. Тэгээд энэ хүүхдүүд ингээд мэдээж урд нь бас Америкт 1-2 хүүхдэл нөгөө юу тоглоод ингээд энэ тэнц хотод ингээд явж ирсэн манай хотод ч гэсэн адилхан. Тэгээд энэ багаар нь ингээд авчир тоглоно гэдэг бол тоглоулна гэдэг бол үнэхээр гоё байна. Ямар ч байсан хүүхдүүдийн айгүй их одоо өөрийгөө нээх за дээр нь ямар төвшөнд явж байгаагаа за тэгээд ярих юм зөндөө олон хөгжилд орж байна. Бэлтгэл 5:30-аас 8:30 хооронд хийж байна. Тэгээд 7 хоногийн 1 өдөр, 3 өдөр, 2. Тэгээд бусад өдрүүдээр бас өглөө орой кросс гэдэг ингээд. За манай энэ төр болохоор 15-тай 16-тай 17-тай ингээд бүтэн нэг баг 12 хүүхдийг бүрдүүлээд ирсэн байгаа. За энэ хажуудаа болохоор манай мөнхүүдээ манай Старсын дасгалжуулагч. За манай мөнхүүдээ манай Монголоос энэ хүүхдүүдийг 2 сар сонгож шалгаруулад 90 гэрэлтэй Монголдо бэлтгэл хийж байгаад ирсэн. Тэгээ манай Старсын манай гавьяа шаарж онцохыг мөнхөө. За ямар эдгээр хэдэн насных нь вэ? Энэ ч яг одоо 16 болон 17 насныхаа яг хожигдсон байж байна. Хожигдсон байж байна. За. Мөнхүүдээ ямар ч нэр бэлтгэл ямар байна? Энэ талаар нэг жоохон ярих уу? Ер нь бэлтгэлээ хийгээд тэгээ гоё нөө хүүхдүүдтэй хамгийн юмнуудаа яг байгаа цагтаа оногдоод заагаад амжуулах гал үзчихлээ тийм. Тэгээд амар олон зүйлийг нэгэнд орох хичээлж байна. Тоглолтын дээр болохоор яг ашиглах одоогийн байдлаар комбинацийн тогтоонууд болон хамгаалалтад юмнуудыг бэлтэнэ гэж зүйлс. Тэгээд ядаагаар хийж байна. Болохоор зэрэг манай Кинг гана за оюутны манай Монголын бас шигшээд байсан. За тэгээд манай гана энэтэй болохоор зэрэг энэ жилийн AAU-гийн 15 16 17 ангилтээр уурлан дээр нэг сар ингээд цугтаа багшлна. За тэгээд энд ингээд бэлтгэлээ байж байна. За энэ кортон дээр болохоор зэрэг манай Монгол Аviation Academy багш менежер ингээд эндээ бас яг комбинац тоглолтын хөлбөр заагаад за эдгээр ингээд байж байна. За энэ талд болохоор зэрэг манай Монголоос ирсэн Stars клубын багш Булга
За мөн адилхан энд 15, 16, 17 холдоод за хүүхдүүдтэй мэдээж хөөхөн тоглолтын хөлбөр сая энэ чинь өнгөрсөн 7 хоног чинь тэмцээнд орлоо шүү дээ. Ирснийхаа дараа дөнгөж ирснийхаа дараа бол мэдээж нойр хоол ус те бүх юм солигдсон байсан. Тэгвэл эдгээр бол эхний хоёр тоглолтоо хожигдоод дараагийн өдрийн одоо тоглолтоос эхлээд бүгдээрээ 16 маань нэг хожил нэг хожигд. Тэгээ хожоод бүр урамшаал явж байгаа. За 17 тоног 2 хожилтой. За 15 2 хожил авсан. За нэг хүүхэд маань ерөөсө тэр тоглож байгаа хүүхдүүдийн хамгийн одоо өндөр оноог аваад за тэгээд тэндээ бас нэр мөрн гараад ингээд манай пэйжээр Mongolian Talent Team за тэгээд Stars ингээд энэ пэйжд ороод үзэх бол зураг мураг ингээд яг тухайн өдөр өдөртөө гоё тавигдаа явж байгаа. За тэгээд бид хэд ингээд 7 сарын 1-ээс 8 сарын 1-ийн хугацаанд 5 дахь хагасаа бүтэн сайн. За ингээд тэмцээнтэй. За дараа нь болохоор зэрэг 1-ээс 4-ийн хоорондохоор зэрэг бид нэр бэлтгэлтэй тэгээ хувийн ажлуудтай ингээд нэг юм ингээд байж энэ та. За наваг сумяж өгдөг. Би одоо 17 настай. Тэгээд тийм л байна да. Анх удаа Америкт ирсэн. Тэ анх удаа ирсэн. Таалагч. Яг сошиалор л хардаг болохоос яг өөрөө ингээд бодтоор ирж үзэж байгаагүй тэг гоё. Энэ Америкийн нөгөө заал ямар Америкийн заалнууд ямар шүү вэ? Тоглож явахт ер нь Монголын заалуудтай ингээ харьцуулахад ер нь ямар? Монголын заалч нь болохоор ингээд амар шороо тоостой ерөөс зурдаг байхгүй ямар хичнээн гоё пүүз байсан зурдаг. Тэгээд энэ энтхийн заал бол тэгэл байрал хамаагүй тэгэл бүгд л гоё юм байна. Ямар ч тийм яг стандарттай дүрмтэй юм гэж тийм л байдаг баг та. Энэ хүүхдүүд одоо жишээлбэл бид хэд ч анхандаа ирээ шууд нөгөө Америк хүүхдүүдэд тоглоход нөгөө шүүлт ер нь ямар шүү? Ер нь хүүхдүүдийн ялгаа. Таны насны хүүхдүүд ялгаа. Одоо бид нэр энд ирээд одоо яа тоглосон гэдэг талаас нь. Монголд бол тоглоход шүүлт бол биднийг нэлээд ноцолтуулдаг. Жохон контакттай байдаг. Энд болонгууд яг жоох юм дээр үлээч гэдэг талтай. Дээрээс нь биднийг яг Азууд гэдээ яаж иш магадгүй бас Америк талтай жоох үлээгдэлтэй байсан. Хамгийн анхны тоглолтууд бол одоо л гайг. Монгол хүүхдүүд ер нь хурдаар хүчээр авсан самбаагаараа ер нь бус хүүхдүүдтэй харьцуулахад ямар вэ? За энтхийн хүүхдүүдтэй харьцуулахад ер нь дутаадах юм ерөөс алгаа. Яг хав жин яг одоо булчингийн маасаараа жоохон дутчих магадгүй. Гэхдээ яг хурд авхаалсан ба тэр тоглолтын айку хэцүүлэр бол ямар ч дутах юм алга. Бачи шинээр ирэх гэж байгаа хүүхдүүдэд ер нь Америкт ирэх хэрэгтэй юу? Ийм зуны хэлийг орох хэрэгтэй юу? Ер нь гэж бодож байна. Тийм ороод үзсэн дээр тийм мэдээж багийн системд орж ирээд энд орж ирээд тоглоод үзсэн яг дэлхийн сагс ямар вэ гэдгийг өөрөө мэдрээд үзэхгүй дээ өөрөө нэг хич. Тэгээд юм алгадаа өөрөө л мэд. Ямар ч үс тэгээ энд ирснээр нөгөө амьдралдаа үлдэх гоё дурсамж гэдэг шиг гоё дурсамж өөртөө үлдээж чадав. Чадлаа өдөр болгон тэгэл дурсамж үтгэгээл явчих. Манай Монгол хүүхдүүдийг харж байхад би бас нэг хоёр тоглолт. За тэгээд дээр нь болохоор сая өмнөх тэмцээнүүдийг бүгдийг ажиглалаа. Тэгээд миний хувьд бол яг хөтэ Америкт аймаг олон жил болсон. За тэгээд дээр нь болохоор зэрэг энэ NBA-гийн тоглогч нар те одоо оюутны лиг за тэгээд юу гэдэг бүх тоглолт 10 жилийн энэ ингээд зөндөл үзээд ингээд. Тэгээд Монгол хүүхдүүд бол одоо дэлхийн наашаага яг энэ саксумгийн хорон гэж хэлэхэд наашаа ирж эднэрийн дунд ороод өвсөлдөхөд энэ хүүхдүүд одоо үнэхээр бие болдрын хөгжил одоо дээр нь болохоор зэрэг нуруу туруунаас эхлээд бүгд юм бол юм одоо бэлэг болцсон байна. Гэхдээ мэдээж жижиг юмнууд мэдээж байлгүй яг хөө багийн спорт учраас багийн спортод яаж одоо орж тоглох вэ гэдэг юм уу ерөнхийдөө багийн дасгалжуулалтаас гадна яг энэ хувийн дасгалжуулалтаар яг оноос нь нөгөө хурд нөгөө өсөлттэй болох. За тэгээд тэр боол хандлаа одоо мөнгөтэй харьцах тий
За юу гэдгийг сэтгэл зүй эдгээр ингээд тусгайлсан нөгөө юм багш нарын тийм юм жоохон дутагдaltaй байгаа мó гэж харагдаж байна. За тэр нь болохоор зөв манай энэ болохоор personal training гэж ярьдаг шүү дээ, тий. Яг одоо хувийн дасгалжуулалт бол авах цаг нь бол ерөнхийдөө болчихсон байна. За багийн бэлтгэл гэдэг тэнгууд хүүхдүүд маань ерөөсөө бүгдээр гой баг болж байна. За гой бие нэгэ ойлгоцож байна. За энэний талын бэлтгэлүүд бол ерөнхийдөө амар сайн хийгдсэн байна. За дэлхийн том тамирчид одоо алдар нэртэй улсууд гэдэг тэнгууд зэрэг тэд мэдээж одоо тамирчин хүнлэг нууц байж таараа гэдэг шиг тэд бол энд бүгдээрээ л одоо тусгай дасгал гэж байгаа шүү дээ. Яг тусгайлсан дасгалыг хийж эднэр яг нөхөр бусдаас ялгарч гардаг. Тийм учраас багийн дасгалаас гадна одоо тусгайлсан тийм одоо бие ерөнхий хөгжлийн дасгал гэж ярьдаг юм да. Энэ 5 чанарыг хөгжүүлэх. За энүүгээр яг дангасан тийм багш нар бол одоо эдгэрт яг хэрэгтэй юм байна гэдэг нь яг ингээ харагдаж байгаа. За тийм учраас тэгээд өчигдөр би хүүхдүүдтэй өөрийнхөө мэддэг чаддаг. За яг энэ хувийн дасгалжуулалтын тухай за ингээд лекц орсон. За тэгээд нэг би эднэрт бас нэг 30 минутын бэлтгэлийн завсраар бэлтгэлгүй өдрөө амарч байгаа үед нь бас тухай одоо ингээд бэлтгэл сургуулийн хийгээд явна гэсэн юм бодлоо байна. За тэгээд ямар ч байсан энэ хүүхдүүд маань 7 сарын 1-ээс 8 сарын 1-ний хооронд энэ хүүхдүүд маань тоглолцоод за тэгээд 8 сарын 1-нд Монгол явна. Бид нар дахиад Монголд 9 сарын 1-ээс дахиад дараагийнхаа хүүхдүүдийн сонгон шалгуулалтыг явуулна. За Монголд мэдээж энэ Stars клубтэй энэ ард байж Stars клубээр манайхан бүгдээр холбогдож хүүхдүүдэд секс дугуйланд хамруулж тэнд очиж бүх юм одоо шалгад чраутанд оролцоорой. За Америкийн нэгдсэн улсууд бол мэдээж Монголын тайланд актив. За тэгээд бид нэр мэдээж энийг хийхэд тулд бас тодорхой зүгээр 1-2 жилээр тогтохгүй энэ чинь бүр ингээд 10 жилийн өмнөөс ингэж яагаад за байгуулагдсан шүү дээ манай сургууль чинь. Тэгээд одоо эднийг таниулах за тэгээд Америкийн нэгдсэн улсын жишээлбэл Монгол зугаа элчин дээр одоо түүх мөх үүсгэх гэдэг энэ хугацаанд чинь зөндөө олон юм яасан. Тэгээд одоо жишээлбэл хурал зөвлөгөөнөөр 9 улсууд маань тий цаг тухайдаа ботсон байна гэж. За тэгээд энэ болгоны үндсэн дээрс энэ хүүхдүүд маань ирсэн байна. Тэгээд дан ганц одоо би бас биш. Мэдээж Чикагод байгаа бүх манай сургуулийн явуулдаг эцэг эхчүүдээс гадна манай сургууль багшилдаг бүх багш нар за энэ хүүхдүүдийн ирээдүйг яг энэ 340 сая хүн дотор яаж эднийг одоо тодорхой хэмжээнд загсан үнгийн спортод яаж амжилт үзүүлэх үү? За энэ урд нь мандатад явж байгаа хүмүүсийн хараас яаж нөгөө юмыг тасалдуулах уу явуулах уу гэдэг иймэрхүү зорилгоудаас бид нар айгүй их ажлуудыг төлөвлөж одоо амьдандаа хийж байна. Тэгээд энэ Чикагод байгаа, Америкт байгаа энэ цаг сонирхдаг энэ залуучууд за дээр нь болохоор зэрэг энэ зөндөө одоо уг нь багууд байдгийн. Тэгээд энэ багийн дүүнер маань бас үеийнхэн маань тэгээд энэ ах нар байна. Тэгээд эдгээр бас ирж энтээр ингээд оролцоорой. Энэ бол бүгдээр ингээд онгорхоо байгаа. За ганц дан би яваад хизээш явахгүй. Тийм учраас энэ олон хүмүүс бид нар энэ Америкийн нэгдсэн улсууд ирсэн байсан төвлөд нэгдсэн улсууд ядаж ийм нэг заалтай болгомоор байна. За тэгээд энээсээ эхлээд бид нар одоо чаашлах энэ хүүхдүүдийн ирээдүй гэдэг нь ер нь бид нар энэ Америкийн нэгдсэн улсад тодорхой хэмжээнд бид нар байр суурийг эзлэх цаг нь болсон. За тэрнийхээ хүрээнд ч гэсэн энэ Монголын тайланд актив гэж одоо Монгол Аялал актив чуг нь Монгол таавны хүрээнд хийгдэж байгаа хамгийн том ажлынх нь нэг шүү дээ. Тэгээ эн чинь цаашаа бид нар ингээд байр савнаас эхлээд бид нар бүгдээрээ ингээд төлөвсөн ажлуудаа ингээд хийгээ явж байгаа. Тэгээд ингээд нийлээд нэгдээд яваараа бас манай тэр янз бүрийн өөр төслүүдийн юмнуудыг бас сонирхоорой. Тэгээд ингээд бид нар бол бүгдээрээ монголчууд 340 сая хүн дотор бас нэг тодорхой хэмжээнд бид нар үнэхээр одоо бас нэг таниулах, байр суурийг эзлэх. За дээр нь болохоор ганц би ч гэдэг юм уу, ганц хүн ч гэдэг юм уу, ганц энэ хамт олон яваад болохгүй байна. Өшөө олуулаа, өшөө сайн зүв сэтгэлтэй болоод ажил төрлийг хайж байгаагаар бас нэгдмээр байна. За ингээд нэг иймэрхүү юм л одоо хэлмээр байна даа өшөө.